дууссан. Хаан дуслаа. Энэ гэж бодож байна те. Одоо тэгэхээр эндээс энэ ингэж бүтэн нэг өгүүлбэр юм. Энэ чинь нэг байна те. За. Юу вэ? Seriously damaged гэдэг дуусна. Тийм. За. Which-тэй sorry. Болгоч. За. Which-тэй collapse of the palace economies that had required bookkeeping. Greek speakers lost the use of literacy for over 3 winters. За. Болов юу гэж орчуулах юм бэ? With the collapse. Collapse юу гэж орчуулах юм? Collapse гэдэг чинь нур жуунах, бутрах, нур жуунах л гэсэн үг л дээ. Нур жуналтай гэж with the collapse уу? Нур жуналтай газар нь palace гэж байгаа шүү дээ. Palace economies-ийн уналтаар гэж шүү дээ. Уналттай хамт гэж шүү дээ. Palace ордны гэж юу? Ордны эдийн засаг. Эдийн засгуудын уналттайгаар гэж юу? Тийм, ер нь бол ингэж хойноос нь л уншина гэсэн үг л дээ. Palace economies that had required bookkeeping тийм. Bookkeeping гэдэг чинь одоо нөгөө нэг рекордо хадгалах ёстой гэж яриадсэн шүү дээ. Орсон гарсан мөнгөнийхөө зарлага марлага. Тэгээд одоо тэр экономик гэдэг нь болохоор байдаг зарлагын хяналтыг шаардлагатай байсан ордны эдийн засаг унснаар гэж шүү дээ. Унахын хамт гэж шүү дээ. Ордны эдийн засаг унахын хамт уналттайгаар Грекийн speakers гэхээр уран хэлтгэгч гэх юм. Зөвхөн грек хэлээр ярьдаг байсан хүмүүс гэсэн үг шүү дээ. За. Грек хэлээр ярьдаг байсан хүмүүс алдсан. Хэрэгэлдэг тэр literacy гэдэг чинь нөгөө нэг юу юм? Уншиж чаддаг байх гэсэн үг дээр бол зүгээр л. Ашигладаг бичиг үсгээ алдсан. Илүү century 300-аас илүү одоо хүчилсэн тэр бичиг үсгээ алдсан юм байна. Тийм 300-аас олон жилийн турш гэсэн үг шүү дээ. Ерөнхийд бол. За ойлгомжтой. Bard гэдэг нь болохоор бадарчин ер нь бол. Гэхдээ нөгөө нэг гадуур яваад шүлэг уншаад яваад байдаг. Монголоор юу гэдэг лээ? Дууч. Юу гэдэг лээ? Бадарчин л юм да. Дуулаад шүлэг уншаад яваад байдаг. Ингээд энэ тэнэнгээр хэрийн хийсч явдаг тийм хүмүүс. Bards developed tales about the bygone era when great heroes many help divine killed monsters. Killed
on adventures Mhm. interacted with goddesses Mhm. and gods, performed extraordinary uh, exploits, Exploit. Mhm. exploits, exploits, and fought in monumental Monumental. wars, monumental wars Mhm. around the majestic cities of Thebes and Troy. Mhm. Thebes and Troy. За энэ юм. За тэр бадарч нь болохоор өсөж хөгжсөн авьяасан тэгээд тэр Бигон эриагийн тухайх тэр авьяас нь хөгжсөн юм байна. Юу Байгон авьяас вэ? эра. Авьяас гэж байхгүй ш. Tales гэж байна. Хэлсэн. За энэ хамгийн ихний таслаас эхний өгүүлбэрийг хэсгийг хамтд нь уншина гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр Bards developed tales about bygone era. Тэгэхээр юу develop хийсэн бэ гэхээр tales about bygone era штэ. Bygone era гэдэг нь болохоор өнгөрсөн цаг байхгүй юу? Үлгэр нь. Энэ Тэлс ч үлгэр үлээ үү? tales тийм үлгэр домогч юм те. Түүх юм. Үлгэр л За гэсэн. Байгон эрагийн тухайх одоо үлгэрийг хөгжүүлсэн юм байна. Аа. Нэг бадарчангууд гэсэн үг шүү дээ. Бадарчангууд. Байгон эра гэдэг нь болохоор Өнгөрсөн. гэдэг нь болохоор гайхалтай баатруудын одоо үе. Тэгээд олон When great heroes гэж байна шүү дээ. Агуу баатрууд за яв. За тэгих үед гэж байгаа байхгүй. Тэг үед гэдэг нь хамгийн сүүлд орж ирнэ одоо монгол хэл дээр болохоор. Агуу баатрууд одоо юу хийсэн бэ гэдэг энэ чинь ингээд тоожоо бичсэн байна. За. Үе. Тэгээд тэр баатрууд нь яасан бэ гэсэн чинь олон хагас дивийн гэдэг чинь юу л юм? Divine гэдэг чинь нөгөө нэг тэнгэрлэг, бурханлаг гэсэн үг шүү дээ. Тэнгэрийн бурханы. За олон одоо тэнгэрийн одоо тэр хагас тустай хэлж гинүү те? Хагас бурхан гэсэн үг л дээ юм бол. Тэгээд мангасыг алсан. Тэгээд тэр адал явдалд зарагдсан гэдэг байхгүй. Гарсан. Сейл гэдэг чинь зүгээр нэг хөлгийнхоо дарвуулыг ингээд нэгээд явахыг хэлж байгаа байхгүй. Далайд гарсан л гэсэн үг л дээ. Sailed on adventures. Sail. За явдалд гарсан. Хүүх аялал. Он тэр ямар хөө би ингэж он орж байгааг нэг хараагүй юм байна. Sailed on adventures гэж байна. Адал явдалд гарсан гэсэн үг шүү дээ. Адал явдлын юу гэх вэ одоо дарвуулаа нээсэн. Sailed on гэдэг нэг юм уу? Тийм шүү дээ. Sailed on adventures. За interacted энэ холбогдсон тэнгэрүүдтэй холбогдсон. Interacted гэхэрч холбогдох яах вэ? Тийм холбоо тогтоох тийм. За холбоо тогтоо. Харилцах тийм. Тэнгэрүүдтэй бас бурхантай холбоо тогтоосон үзүүлбэр үзүүлсэн гэдэг хэвгүй. Performance энгийн extraordinary гэж үгсэн үг. энгийн биш. Тэгээд exploits гэхээр нэг хүн нөгөө хүнийхээ хүч хөдөлмөрийг шулж ажилуулах гэсэн үг. Ашиглах.
Дарлан Уулчлах гэж мүлжих. юм уу? М? Буулчлах гэж юм уу? Болцлох гэсэн үг бол биш. Гэтэ ерөөхдөө болцлохыг хэлж байгаа юм. Одоо мүлжих, ашиглах гэсэн үг. Шулах. Шулах. Ашиглах. Ашиглах л гэсэн үг л дээ. Нөгөө хүний За. Ойлгомжтой юу? Ойлгомжгүй юу? дарлалтаас энгийн биш дарлалтуудыг үзүүлсэн гинэ үү? Тийм. Тийм. Гайхамшигтай дарлан мүлжилтийг үзүүлсэн гэж шүү дээ. Гайхамшигтай гэх юм уу? Тийм. За. Extraordinary гэдэг чинь тийм утгатай шүү дээ. Энгийн бус хосгүй. Хачин итгээд. Үгүй юу? Хөгийн гэж бас байдаг л. За яах. За. За тийм хөгийн дарлан мүлжилтүүдийг үзүүлсэн. Бас пүүд Фав. чиглэл хайцын тулдах Тулцсан гэсэн үг шүү дээ. Аа. монументал гэхээр ментал төмөр үү? Монумент гэдэг чинь одоо дурсгал гэсэн үг шүү дээ. Монументал гэхээр дурсгалтай, дурсгалын чимд. Дурсгалт гэсэн үг юм. За дурсгалын дайнуудад дайцсан around одоо Majestic City одоо Thebes-ийн Majestic жижиг хотууд гэж юу? Majestic Cities. Majestic гэж одоо шидтэй л гэсэн үг дээ. Гайхалтай, гоё, сайхан л гэсэн үг юм бол. Сүр завхлан гэж. Сүр завхлант. Аа. Сүр завхлант хотуудын Тербес болон Троийн сүр завхлант хотуудыг хотуудын ойролцоо гэж байна шүү дээ. За. Around. Хотуудын ойролцоо дурсгалын дайнуудыг дайцсан. Дайнуудад Дурсгалтай гэж дайцсан. орчуулсан. Дурсгалтай. Дурсгалтай дайнуудад тулцсан гэж тийм. За ерөнхийдөө ойлгомжтой юу? За энэ нөгөө нэг бадарчид болохоор ийм тий үлгэрүүд өнгөрсөн цагийн тухай үлгэрүүдийг ингэж хөгжүүлж эхэлсэн байх нэ. Агуу Гарвин area гэж өнгөрсөн цаг гэж юу? тийш дээ би ч юм дөндөө хэлсэн шүү дээ. Юу гэж ойлгоод байсан юм? Байгон гэж. Би зүгээр өөр тийм юу юм бол үз. Нэр гэж бодсон. Чиний нэр үзсэн. Байгон гэдэг чинь гон гэдэг чинь өнгөрсөн гэсэн үг үстэй. Явсан. Бай гэхээр хажуугаар өнгөрөө явсан гэсэн үг шүү дээ. Нэр чинь тавьцаа цаг маяг тий. Тэр чинь цаг үе үст. Тэгэхээр байгонero гэхээр өнгөрсөн цаг үе, өнгөрөөд явчихсан. Хажуугаар гарцсан гэсэн үг шүү. За өнгөрсөн цаг үеийн тухай энэ иймэрхүү үлгэрүүд зохиосон. Ямар үлгэр вэ гэхээр агуу баатрууд ихэнх нь хагас тустай. Тэгээд тэд нар болохоор хагас бурхны тустай тий. Тэд нар мангасуудыг хөнөөж далайн аялалд гарч эмэгтэй бурхан, эрэгтэй бурхан тий бүгдэнтэй ингэж харилцан холбоо тогтоож одоо бие биендээ нөлөөлөх гэсэн үг юм байл л дээ интеракт гэхээр. Тэгээд энэ бусад хүмүүсийг одоо ер бусын байдлаар өөрсдөө ингэж ажилуулад тийм юм үзүүлээд тэгээд энэ сүр завхлант Тибс болон Трой хотын эргэн тойронд дурсгалтай дайнуудад тулцсан гэж. Ийм түүх бичиж эхэлсэн байна. Түүх гинэ одоо. Үлгэртэй. Зя
За цаашаа явах уу да. За Гайгүй юу. ancient audiences would have been familiar with many stories about the Trojan War. За. Эсний уншигчид чаддаг байсан дотн Would have been гэж үгсүг юм. Магадгүй have been гэхэр чи өнгөрсөн цаг гэхгүй юу? Тэгээ would гэхээр болохоор ирээдүйн цаг гэхгүй юу? магадгүй чаддаг байж чадна гэж аахгүй. Байж чадна. байж чадна. За яаж чадах вэ гэхээр заяа. Would have been familiar with many stories about the Trojan War гэж байна. За familiar гэж өгсөг үлээ. Дотн. За одоо мэддэг гэсэн үг те. Familiar with many stories about the Trojan Wars. Тэр энэ Троийн дайны тухай олон түүхүүдтэй одоо дотн байж чадна гэж те. Байдаг байсан ч юм уу. Байсан юм аа ч юм уу. Тийм утгатай байхгүй. Would have been. За ойлгомжтой юу? The title with this film has been known since antiquity. The Iliad implies that it is subject it the city known to the Greeks as Ilios or Troia, names associated with the city's legendary founder, Troy and his son Ilios. За. Гачиг нь болохоор by which this Ингээд эхнээс нь унших гэж дандаа хичээдэг юм. Энэ өгүүлбэрээ бүтнээр нь хараад энэ эхний таслал оож энэ хүртэл ингээд нэг утга санаа илэрхийлж байгаа шүү дээ. Ингээд бүтнээр нь уншаад юу хэлэх гээд байгаа юм шиг байна гэд хаанаас эхлэх үү гэдэг нэг бодоод үзтээ. Энд дээр бол гэхдээ гарчиг гэдэг хэлж байгаа зөв юм шиг байна. За тийм. Ингэж яаж байгаа л болчих юм шүү. Ингэж яаж байгаа л болчих юм шүү. За тэгээ яв. Тэгээд гарчиг нь болохоор юу л дээ. Тэр бай гэдэг үг байгаа шүү дээ. Энэ бай гэдгийг чи яаж ойлгох вэ эндээс? За. Тэрийг чи юу гэдэг лээ? Юу лээ? Юг мэдхгүйгээ л хурдан асууад хурдан яваарай. Илээд чи юу гэдэг лээ? Илиадыг юу гэдэг лээ гэж үгсүү. Илиадыг юу ч гэхгүй шүү дээ. Илиадаар л явж тойл. Биш. Юу яриад байгаа юм бэ? Энэ урт намыг чи юу гэдэг лээ? Поэм их чи. Туйлсыг яриад байна. Туйлс за. Поэм гэдэг чинь туйлс биш шүү дээ тэгтээ. Туйлс биш үү? Поэм гэдэг чинь зүгээр шүлгийг хэлж байгаа шүү дээ. Тийм. За. Epic гэвэл туйлс гэсэн үг те. За.
шүлэг нь одоо мэддэггээр антикьюти гэж үлээ. Дээр үеийн Тийм. эртний. Бүр эртний гэсэн үг тийм. Эрт дээр үеэс. За би хэлж өгөх үү. Одоо энэ таслалын эрт дээр үеэс мэддэг байсан шүллэгээр шүлгийн тухай яриаг байгаа та юуны тухай ярьж байгаа вэ? Аха. болохоор гарчих нь болохоор Байвич. Энэ шүлгээр гарч нь болохоор тэр шүлгээр байсан юм байна. Тэр нь болохоор эрт дээр үеэс мэддэг шүлэг юм байна. Одоо энэ би эхний таслал гэж худлаа ярьсан л байна л та. Хоёр дахь таслалд Илиад гэж байгааз энэ хүртэл ерөнхийдөө нэг юм байна. За тэгэхээр the title by which гэхээр одоо энэ title гэдэг нь болохоор шүлгийнхаа нэрийг ярьж байгаа байхгүй. The Iliad гэдэг. The Iliad гэдэг энэ гарчиг нь болохоор by which this poem has been known since antiquity гинэ. Known since antiquity гэдэг бол ойлгож байгаа үстэй. Эртнээс мэдэгдсэн гэж үү? Тийм одоо has been энэ дээр болохоор known гэдэг нь болохоор одоо гэж нэрлэгдсэн л гэсэн үг. Хүмүүс ингэж мэддэг гэхээр чинь нэрлэгдсэн гэсэн үг байхгүй. За тэгээ юу гэсэн үг болж байна? Илиад гэдэг гарчиг нь болохоор эртнээс нэрлэгдсэн тийм шүлэгний шүлгээр this poem гэж байгаа шүү дээ. Тэр title by which гэхээр шүү дээ. Title by гэхээр одоо хаар гэсэн үг шүү дээ. By гэдэг чинь энэ нэрээр дуудагдаж танигдсан энэ шүлэг нь тэ одоо энэ шүлэг эрт дээр үеэс л одоо ийм Илиад гэдэг нэртэй байсан гэдэг санаа илэрхийлэх гэдэг энэ өгүүлбэрээр. Энэ шүлгээр энэ шүлэг ийм гарчгаар гэж байгаа байхгүй юу? За. Эрт дээр үеэс ийм гарчгаар нэрлэгдсэн байсан. The Iliad гэж. За энэ шүлгийг эрт дээр үеэс нэрлэгдсэн байсан. Iliad гэж. За. За. Тэгээ энэ нь болохоор одоо Iliad гэдэг нэрнийхээ тухай ярих гэж шүү дээ. Implies that гэдэг. За. Imply гэхэр чинь imply гэдэг илэрхийлэх утга санаа гэсэн үг. За Iliad гэж нэрлэгдсэн. За энэ болохоор илэрхийлдэгээ. Тэгэд энэ одоо subject-ийг энэ subject нь бол its subject гэж шүү дээ. Its өөрийнхөө үүнийгээ тийм its гэж шүү дээ. S гэхэр чинь юм шүү дээ. үүний subject нь гэж үү? За. Үүний subject нь тэр хотын мэддгээр грек энэ дахиад л known-ыг адилхан утгаар яваад байна те. Нэрлэгдсэн гэж шүү дээ. Грекүүд Ilios Troy гэж нэмс associated гэдэг чинь нэгдвэл үү? Нэгдсэн холбогдсон л гэсэн үгтэй дахиад холбоотой. За холбоотой хотуудын домгон дээр суурилсан. Хөөе. Legendary founder. Агуу
агуу үүсгэгч гэнэ үү? Хотуудын Мгм. агуу үүсгэгч гэж үү? Мгм. Яг зөв. Үүсгэн байгуулагч. За тэгээд энэ болохоор Илиад гэдэг нь болохоор илэрхийлдэг юуг вэ гэсэн чинь үүний сабжектийг нь сабжект бол хотууд үүний сабжект нь хотууд бол хотуудаа. Тэр хот нь болохоор Мгм. нэрлэгддэг нэрлэгддэг грекчүүд нэрлэдэг юм байна. Яг зөв. Аха. За тэгээд юу гэдэг вэ чи Илиос эсвэл Трой гэдэг тийм нэрнүүдтэй Троя те. За. Троя нэрнэмс нэрнүүд нь аа хотын агуу үүсгэн байгуулагчид нэгдсэн нэртэй гэнэ үү? Холбоотой нэрнүүдтэй. Мгм. За. Тэгээд Founder болон Трос тэгээд тэрний хүү Ilius гэд тэр гээд ардаас нь хин гэдгийг хэлж байгаа юм шүү дээ. За хотын үүсгэн байгуулагчийнхаа нэрээр л нэрлэсэн юм байна грек. Мгм. За тэгэхээр ерөөхдөө зөв болчлоо. За. Ерөөхдөө зөв 90% зөв байна. Тэгэд Илиад гээд одоо энэ хот дээр гарч байгаа сабжект гэсэн үг шүү дээ. Одоо бидний гол анхаарч байгаа энэ зүйл болохоор грекүүдэд эртнээсээ Илиад гэж нэрлэгддэг байсан. Тэгэд энэ хот нь болохоор грекүүдэд болохоор Илиос эсвэл Троя гэдэг нэртэй. Энэ нэр нь болохоор тэр хотынхоо үүсгэн байгуулагч болох Трос болон түүний хүү Илиусийн нэртэй холбоотой байдаг гэж холбогдсон гэдэг. Санаа авсан ч юм уу мэдэхгүй. За. Хүү Илиус гэсэн шүү дээ. Тэрний хүү болох Ilius гэсэн юм шүү дээ. За. За. Вит Divine. цачин гайгүй. Sorry. Цачин гайгүй. Гайгүй хаа 30 минут уншина өстэй. За. With divine aid, this kings build the mighty city. Rich in gold and horses. За mighty гэдэг нь болохоор хүчрэхэг гэсэн үг. За орчуулаар ойлгомжтой ойлгомжгүй юу? За divine гэдгийг чинь дээр орчуулах. Тэнгэрлэг бодис гэнэ үү? Тэнгэрлэг with divine aid. Aid гэдэг нь болохоор тусламж гэсэн үг байхгүй юу? Help гэсэн үг юм байна. За тэнгэрлэг тусламж спорт маягийн туслалцаа гэсэн үг байхгүй. За. Тэнгэрлэг тусламжтай тэдгээр хаанууд барьсан хүчрэхэг хотоо. Тэгээд баян алт болон мордор баян тэр хотууд. Яг зөв. Ойлгомжтой. Энэ зөв амархан өгүүлбэр байна те. Богинохон болохоор. Батлеомедон the son of Ilius incurred divine anger when he pursued two gods, Apollo and Poseidon, to build thick defensive walls for the city, and then broke his promise to pay them their service.
За Мгм. үргэлжлэн санаа тий. Лемон гэдэг Лаумедон гэж тий. Лаумедон тэгээд тэрний хүү Ήλиусийн хүү Лаймедон юм байна. Yes яг зөв. За. Тэр нь болохоор incurred гэхээр юу вэ? Одоо учрах, оролцох, өрөнд орох гэсэн үг юм байна. Incurred. Одоо хүрсэн л гэсэн. Хүрсэн л гэж би энэ дээр орчуулах гэдэг. Юу юм аа? Хүрсэн. Хүрсэн. Хүрсэн, өдөөсөн, өртсөн ч юм уу те. Тийм үг байна. Divine гэдгийг чи зөвхөн бурхан гэж орчуулсан. Тэрэн зөвхөн гай бурханы уур хилэнд уур хилэн хөдлөгсөн ч юм уу те. Тийм л утгатай байхгүй. Бурханы уур хилэнд хүрсэн гэж монголчууд ярьж штэ. За. Тэгээд хүндсэн одоо бурханы уур хилэнг хүндсэн хүн болохоор тэгээд when гэж. When гэхээр одоо хизээ гэдэг. Энэ гай хизээ яаж агаад бурханы уур хилэнд хүрч вэ гэдгийг одоо ярих гэж байна. бурханыг хүчилсэн. Force to gods. Хүчилсэн Аполло болон Посейдоныг хүчилсэн юм байна. Барихад нарийнхан defensive Dick гэдэг чинь бүдүүн гэсэн үг те. Өргөн. бүдүүн? Өргөн гэсэн үг. Нягт зузаан гэсэн үг. Өргөн defensive чи юу лээ? Хамгаалалтын. Өргөн хамгаалалтын одоо хоттой зориулсан өргөн хамгаалалтын ханыг барихад хүчилсэн юм байна. Тэгээд тэднийг and then broke his promise гэнэ. Тэгээд эвцэн тэрний одоо амлалтаа эвдсэн Өөрийнхөө гэсэн үг шүү дээ. Хийс гэхээр. Өөрийнхөө амлалтыг зөрчсөн төлсөн гэнэ. Одоо тэр ямар амлалт вэ гэдгийг яриад байна л та. Promise to pay them for their service. Төлсөн тэдний үйлчлэгэнд зориулан төлсөн одоо нөгөө нэг хоёр бурханыг хүчилчээд байгаа шүү дээ. Одоо тэдний үйлчлэгээний төлөөх амлалтаа эдний үйлчлэгээнд төлсөн амлалтаа эвдсэн юм байна. Үйлчлэгээнд төлсөн амлалт биш шүү дээ. To pay them for their service. Төлөх амлалт. Одоо тэдний үйлчлэгээнд төлнө гэсэн амлалтаа эвдсэн гэж байна шүү дээ. Төлөх байсан тий амлалтаа эвдсэн юм байна. За тэгээд маш ойлгомжтой байна тий энэ бол. Лаумедон гэдэг Ήλиусийн хүүхдийн тухай ярьж байгаа тий. За thereafter Poseidon and Apollo planned to destroy the city and its people. Үүний дараа гэж юу? Thereafter. Үүний дараа Poseidon болон Apollo төлөвлөсөн хотыг сүрүүлэхээр бас хүмүүсийг нь хот болон хүмүүсийг нь сүтгэхээр төлөвлөсөн гэж тэ. Нөгөө нэг Илиад дээр энэ хоёр бурхан болохоор нөгөө нэг грекүүдийн талд
Угсаа грекүүдийн дайналтай чи юу лээ? Тийм, Спартагийн талд ордог үлээ. Тийм баггүй. За Тэрийг тайлбарлаж байгаа маань гайхалтай би ингээд ойлгочихлоо. За дуусгая.